тэр үйлдвэрийг хугацаанд нь ашиглалтанд оруулахгүй байх нь Монгол улсад тохиролтой болоод байна. Тэгэхээр хугацаанд нь оруулах гэхээр та нар 1300 гагнуурчин өгч хөө гэсэн. 1300 гагнуурчин ажилуулъя. Тэгэх юм бол бид нар 2003 онд оруулнаа. Өшөө тэдэн зуун бульдозерчин, тэдэн зуун техникч өгөөч гэж байгаа. Тэг чи ажил хийн штэ нарийн мэргэжлэр. Тэгэхээр манайд чинь илүүцсэн мэргэжил нь хуульчнар байгаад байдаг, эдийн засгчнар байгаад байдаг. Эсвэл одоо арай өөр мэргэжил сонирхоод байдаг. Яг тэр нарийн мэргэжлүүдээр эзэмшээд өндөр цалин авах ийм хүсэл эрмэлзэл, ийм бэлтгэл хангагддаг байгаа. Тэгэхээр энийг бидний засгийн газар мэргэжлийн сургалт үйлдвэрлэлүүдийн төвүүдээр зохион байгуулъя. Бид мянганы сорилтын сангаас 58 сая Америк доллар. За сая Rio Tinto компанитай яриад 58 сая доллар, 36 тэрбум төгрөг аваад бүх том одоо үндэсний аж ахуйн нэгжүүдтэй уялдуулаад мэргэжлийн сургалт үйлдвэрлэлүүдийн төвүүдээр аймаг бүрээс квот аваад ажилгүй залуучуудыг аваад нийслэлийн дүүргүүдээс аваад ингэ сургая. Аймаг бүрт мэргэжлийн сургалт үйлдвэрлэлүүдийн төвүүдийг бий болгоё. Тэгээд ажилчдаа бэлтгэе. Мэргэжилтэй боловсралтай ажилчин байвал оюутлогоо дээр ажиллаж болно, тавантлогоо дээр ажиллаж болно гэж. Тэгээд өгч болж байгаа. А гэтэл өнөөдөр тэр нь байхгүй. 130 гаруйхан гагнуурчин байна. 5 6 дугаар зэрэгтэй. Тэгээ яг 1000 гаруй байхгүй байгаа учраас тэгвэл 1-2 жилийн хугацаатай гадны ажил хүчээ авъя. Тэгээд буцаа гаргачаа. Эрдэнэт өнөөдөр 90 гаруй% нь монголчууд ажиллаж байгаа. Оюут толгойд үйлдвэрлэл ашиглалтанд ороод ажиллахад 95-аас дээш хувь монгол хүмүүс монгол ажилчид ажиллана гэдэгт би эргэлзэхгүй байна. Ажиллана. Ажилуулах тийм нөхцөл бүрт. Харин одоо мэргэжлээ бэлдэж амжаагүй үедээ бид нар одоо 3 жилийн дараа 1000 гагнуурчин өгнө гэж суугаад байвал энэ ажил зогсоод байна. Тэгэхээр энийг бид нар явуулах хэрэгтэй гэж үзэж байгаа. Бид нар иргэд маань, залуучууд маань мэргэжлээ зөв сонгоод яг тэр эрэлт хэрэгцээтэй байгаа зах зээл дээр мэргэжлүүдээр сонгоод сурах юм бол тийм боломжийн төр гаргаж байгаа. Сая би хэллээ. Аймаг болгонд нийслэлд хэд хэдэн мэргэжлийн сургалтын төвүүдийг гаргацсан. Тэгээ ажил хийх боломж гарч ирж байна, нэмэгдэж байна. Өшөө зөвхөн оюутлогоо тавантлогоос гадна төмөр зам, барилга, бусад олон бүтээн байгуулалт. Тэрний дээр би нэг зүйлийг онцлоод байгаа. Нэмэн үртэг хийн шүү. Нөхдүүд минь. Түүхэд одоо гаргахаа болъё. Боловсруулсан бүтээгдэхүүн гаргая. Монголдо бүтээгдэхүүний өртгөө шингээе. Тэгсэн аж ахуй үйлдвэрүүдийг бодлогоор дэмжийе. Тэгэх юм бол илүү ажлын байр бий болно, илүү эдийн засгийн үр өгөөж бий болно, илүү одоо ашигтай болно. Тэгээ ийм ажлын байр бий болгосон бодлогыг засгийн газар явуулах ийм түүхэн хөгжлийн гараан дээр байна гэж үзэж байгаа. Тэгэхээр төгсгөлд нь миний өмнөөс асуултаа уялдаад асуух зүйл асууж ил та. Ягаад гэвэл амлалтын тухай тэр дурдсан шүү дээ. Намуудын улс төрийн амлалтын тухай цааш хориглох хэрэгтэй байна энэ бол гэж. Энэ бол үнэхээр зөв баг. Гэхдээ тэр нийгмийн халамжийг үзүүлэх юмдаа үзүүлнэ. Тэгвэл өнөөдөр одоо нэгэнт амлалтсан бол өгнө гэдэг ийм зүйлийг яриад байгаа тийм ээ. 1.5 сая, 1 сая гэдэг. Тэгэхээр энэ мөнгийг авах хүлээлт одоо нийгэмд байгаа. Энэ дээр та юу хэлэх вэ? Хизээ хэдий их бол. Өнөөдөр амлалтсан зүйл дээр бид яаж энийг зөв болгох вэ гэдэг дээр толгойгоо ажиллуулж байгаа. Тэгэхээр энэ Монгол төрийн бодлого бол юу гэж хэлэх хэвтэй. Монгол төрийн бодлого бол Монгол төр засгийн бодлого ерөөсөө би ерөнхий сайдын хувьд ч боддгийг хувийн хувьд 3 юм гэж хэлэх хэвтэй гэж үзэж байна. Гэхдээ хамгийн чухал нь эхний хоёр нь л да. Нэгдүгээр Монгол хүн рүү ч хэлэх хэвтэй. Монгол хүнэл амьдралын яаж өөдөн татах вэ? Монгол хүнээ яаж эрүүл байлгах вэ? Хамгийн түрүүн. Монгол хүн эрүүл байж ажиллаж ер нь хүн эрүүл байх хэвтэй. Эрүүл мэнд рүү анхаарах хэвтэй. Хоёрдугаарх нь Монгол хүн боловсралтай байх хэвтэй. Чанартай боловсралтай байх хэвтэй. Тэр нь бол боловсралтай гэдэг нь дандаа хуульч болно гэсэн үг бас биш л дээ. Эсвэл эдийн засгч болно гэсэн наад. Яг л эзэмсэн мэрэгжилтэй өндөр боловсралтай өрсөлдөх чадвартай байх хэвтэй. Монгол хүн айтаа тавтаа амьдрах орчинд орсон байх хэвтэй. Тэрийг төр анхаарах хэвтэй. Энэ төрийн тэр нь бол орон сууцнд хот сурам газар байгаа хүмүүс орон сууцнд байх хэвтэй. Аймаг сумуудад байгаа орон сууцнд байх хэвтэй. За хөдөө орон нутгад байгаа малчтаа тэгвэл ямар дэмжлэг үзүүлэх хэвтэй гэдэг бодлогын тусад нь авч ярих хэвтэй. За дөрөвдөх нь бол төр бол хүнээ эрүүл байлгаад боловсралтай болгоход нь дэмжлэг үзүүлээд айтаа тавтаа амьдрах орон сууцтай болгоход нь дэмжлэг үзүүлээд тэгээд дараа нь хүн яах хэвтэй төр өндөр наснд ирнэ шүү дээ. Тэгвэл тэтгэвртэй байх хэвтэй. Тэтгэврийн тэгэхээр бид энэ бодлогыг хийж өгөх хэвтэй гэж үзэж байгаа. Өнөөдөр манай нийгэмд ихэнх хүмүүс эрүүл мэндийн даатгалд хамрагдахгүй. Яг л эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлдөггүй. Малчид маань төлөхгүй байна. Ажилгүй иргэд маань төлж чадахгүй байна. Ахмадууд маань төлж чадахгүй байна. Энэ одоо нарамтуул захаас эхлээд хуваарь бизнес эрхэлж байгаа бүх хүн төлж чадахгүй байна. Тэтгэврийн даатгалыг хэн ч төлж чадахгүй байна. Яг энэ хүмүүс бүгд төлж чадахгүй. Нийт иргэдийн 60 гаруй хувь нь эрүүл мэндийн болон тэтгэврийн даатгалыг төлж чадахгүй байгаа. Одоо 20 жилийн ярьж 20 жил зах дээр зогссон эмэгтэй тэтгэвэр байхгүй. Тэгэл одоо анхаарах асрах хүн байхгүй тэр хүний амьдрал тэгэл хүнд болчихж байгаа. Одоо янз бүрийн өвчин эмгэгтэй болцсон тэтгэвэр байхгүй, эрүүл мэндийн даатгалыг төлж байгаагүй, тэтгэвэр төлж байгаагүй.
Тэгэхээр энийг хэн хариуцах ёстой? Уул нь бол энэрнгүү төр хариуцах ёстой. Энийг манай нам энийг бодлогынхаа суурь тэр одоо 3 дахь үзэл тэр нийгмийн арчлын үзэл баримттай энийг бид нар бодлого болгож харж байгаа. Тийм учраас энэ амлалтаар бид энэ асуудлуудыг шийдье. Хүний эрүүл мэндийн даатгалыг төлөё. Төр бол эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй хүндээ. Эрүүл мэндийн үйлчлэгээний төлбөр олгож өгье. Хоёрд нь хүний сургалт боловсролд нь ханд өгье. Боловсролын сургалтын төлбөрт өгье. Тэгнэш бол яваад ирээнээс очиод мах одоо юу говц сонор аваад ирж байгаа биш. Хоолнд явахгүй. Боловсролд нь яг хүндээ л өгөөд шүү дээ. Чи эрүүл байна шүү. Чи мэрэгчлээ болно шүү. Дараа нь чи байртай болно шүү. Тэр байрны төлбөрийн урьдчилгаа болгож өгье. Орон сууцны ваучер. Дараа нь таны тэтгэврийн даатгалд өгье. Яг бол та одоо тэтгэврт ороод даатгалаа төлөв өч тэтгэвргүй болох гэдэг байна. Тэтгэврч өгье. Тэгээд энэ хүн рүү өгч энийг нэгд төлж чадаагүй мөнгө нь байхгүй тэр ажилгүй байгаа хүмүүс тэр ахмадууд тэр зах дээр зогсож байгаа хүмүүс тэр малчтаа энийг өгөөд тэр юм хийчих. Тэгвэл энэ амлалт маань төр хүндээ очиж байгаа байхгүй. Яг ихтэй хэрэгтэй юмд очиж байгаа. Ийм маягаар 1 сая төгрөгийг өгье гэж байгаа. 1.5 сая төгрөгийг. Энэ хувь хишгээс 1 сая ингээ хуулийг. Яг энэгээр бид нар асуулт хийсэн. Тэгээ хүмүүс бол энэ болж байна гэсэн. Зарим хүн бол угаадаа бэлэн мөнгө авъя гэдэг. Хүүхдийн мөнгөөр авъя, том хүний мөнгөөр. Намууд ч тийм яриад байгаа намууд байгаа. Бид тэгэхээр заахаар нэгд одоо амлалт тусаа тодорхой юм бэлэн өгье. Гэхдээ бэлэн өгөхдөө бид нар бас зорилготой өгье. Нэгдүгээрт энэ жил өгж байгаа 120 мянган төгрөгийг Монгол улсын бүх иргэнээ бүртгэлжүүлж иргэний бүртгэлийн шийдэлсэн тогтолцоонд оруулъя. Сонгуулийн бодлон болоод иргэний бүртгэлийн бодлон болдог. Хаана байгаа нүүдэл судал аач мэдхээр одоо энийгээ тэгвэл бүгдээрээ сайхан бүх 13-гаа тавьж хагаад тэр компьютер энэ орчин үеийн техник технологид оруулъя. Би өөрөө бүртгүүлсэн шүү дээ. Тэр 7 сарын 1-ний өдөр өглөө юу иргэний бүртгэлийн шинжилсэн мэдээлэлд орж. Одоо энэ тоног төхөөрөмжийг бид нар Монгол улсын бүх иргэдэд иргэний бүртгэлийн шинжилсэн тогтолцоонд оруулна. Жилийн дотор энэ процесс дуусна. Гэхдээ энийг хийхэд иргэдээ за та бэлэн мөнгө аавна энэ дэвтрийг энэ бүртгэлд орно гэдэг ингээ хийж байгаа нь тэр бас өөрийнхөө ажлыг хийхдээ давхар хийж байна. Хүндээ мөнгө нөгж ин гэхдээ бүртгэлийн тэр мөнгөөр тэгэхгүй нэг хүн 3 удаа авчиж болно шүү дээ. 3 удаа авах нь шудраг бас хангахдахгүй шүү дээ. Би зөвхөн түрүү нэг санаа энд харин шудраг бас гэдэг. Манай нам бол социнтерний намын гишүүн. Нам. Социнтерний 3 зарчим байдаг. Шудрагаас эв нэгдэл эрхчлөө яг. Эв нь эрхчлөө шудрагаас эв нэгдэл гэж. Тэгэхээр энэ 3 зарчмыг л хангаж ивэл бид социнтерний гишүүн байна. Тэгэхээр энийг англи дээр хангуулна гэдэг маань саяын зарчим. Шудрагаас. Тэгэхээр энийг хангуулахын тулд бүртгэл их нарийн байх хэрэгтэй, ойлгомжтой байх хэрэгтэй. Хэдэн хүн ажилгүй байгаа, яагаад ажилгүй байгаа, хэдэн айл ядуу байгаа, яагаад ядуу байгаа. Хэдэн хүн энэ хувь шиг хүртсэн. Хүнээ мэддэг болоо, малаа мэддэг болоо, хүнээ илүү мэддэг болоо. Ганц компьютер дараад бүгдийг мэддэг болоо. Энэ ажлыг хийчихье. Үлдсэн одоо 380 мянган төгрөг үлдчихэж шүү дээ. 120 мянган энд өгөөд үлдсэн 380 мянган төгрөгийг дараа жилүүдэд сар болгон хүүхдүүдэд насан туршид буюу үндсэн хуулиар нийт иргэдэд тэгшгнээр сар болгон 20 мянган төгрөг өгье гэж байна. Тэгэхээр энэ дотор нэг аль намайд яриад байгаа юм орчиж байна. Хүүхдэд ч мөнгө өгж гин, ахмадуудад ч өгж гин, насан туршид ч өгж гин. Тэгтээ айл өрхөд хүүхдүүд нь биш аав ээж нь хамт авдаг л байж байгаа байхгүй юу? Тэгээд 20 мянган төгрөг өгч. Тэгээд бид энийгээ сар болгон 20 мянган төгрөг өгөө явах юм бол эх жил 12 сард 240 мянган төгрөг өгнө. Тэрний дараа жил нь үлцийн өгнө. Бөөнөр нь өгчхөр маш том инфляц, маш том үнийн хөвгдөл, маш том хэрэглээ болоогаар авчиж байгаа. 1.5 сая төгрөг бол ямар ч хийцэндээ очихно. Ингэж очино. За баярлалаа. Ингээд манай хөтөлбөр өндөрлөж байна. Үнэхээр Монгол улсын одоо улс төрийн намууд өөрсдөө төлөвшөх, зөв одоо байр суурин дээр зогсох энэ талаар маш өргөн хэлцүүд өрнүүлж байгаа энэ үед Монгол Ардын Хувьсгалт намын дарга гэдэг утгаараа одоо илүү намтай холбоотой асуудал ярьслаа. Ингээд та манай нэвтрүүлгийн төгсөлд манай үзэгчдэд хандаж хэлэх зүйл байвал болж байгаа юм. Тийм сайхан завшаан олгож энэ хариуцлагатай үед тийм ээ хөгжлийн байгаад бас талархаж байна. Телевизийн хамт олонд иргэдтэй хандаж хэлэхэд Монгол улс маань түүхэн хөгжлийн бас чухал үе дээр байна. Бид ардчлал зах зээлийн замаар замж 20 жил чамгүй амжилт олсон. Мөн одоо алдаа оноонууд гарсан. Одоо бид эндээ дүгнэлт хийж байна. Улс төрийн хүчнүүд үүн дээр хариуцлагатай хандах ёстой гэж үзэж байгаа. Алдаа оноогоо дүгнэлт цааш нь ямар асуудалд анхаарах вэ гэдэг дээр бид нар одоо илүү бодлого зорилттой тодорхойлж байгаа ийм цаг үе байна. Тэгэхээр энэ бодлого дүгнэлт дээр бол ямар зүйл гарч ирэх гэхээр төр засаг илүү нээлттэй иргэдтэйгээ ойрхон хамт байж иргэдтэйгээ төр засаг боломжийг олгоод иргэдийнхээ дэмжлэгийг аваад энэ хамтын хүчээр Монгол улсаа хөгжүүлэх
ийм боломж суур бол тавигдсан байна. Энийг одоо хамтдаа ажил болгох ёстой. Бид төрийн зүгээс, засгийн зүгээс за мэдээж хэрэг одоо энэ олонхыг бүрдүүлж байгаа Монгол улсын хамгийн хариуцлагатай улс төрийн хүчин Монгол Ардын хувьсгалт намын зүгээс цаашид авах энэ одоо арга хэмжээ, энэ бодлого зорилт дээр илүү хариуцлагатай, илүү бодиттой ийм одоо ажиллах зарчмуудаа одоо тодорхойлж байна. Энэ хүрээнд бид хамтарч улс орноо хөгжүүлэх боломж илүү өндөр болж байна. Үүний төлөө хамтдаа зүтгэцгээе гэж ард иргэдэд хэлмээр байна. За баярлалаа, ингээд танд амжилт хүсье.